За баярлалаа. Энэ их чухал конвенц юм байна. Тэгэд энэ конвенцийн залтуудыг чинь уншихлаар нэг хэд хэдэн анхаарал татсан асуудлууд байна. Нэгдүгээрт конвенцийн зарим заалтыг конвенцэд нэгдэж орж байгаа улс орон ийм ийм нөхцөл шаардлагаар бид нар хэрэгжүүлэх боломжгүй гэдгээ хэлээд хэрэгжүүлэхгүй байж болох юм биш үү? Өөрийнхөө онцлог нөхцөл байдал одоо юунаас шалтгаалаад. Тэгэхээр манай хувьд энэ конвенцийн зарим заалтыг хэрэглэхгүй гэж бодож байгаа юм уу? Хэрэглэх шаардлагагүй гэж бодож байгаа тийм заалцууд байна уу? Чин конвенцээр бол ирэх нь байж гэнэ. Эсвэл бүгдийг нь одоо яг тэр чигээр нь хэрэгжүүлэх гээд байгаа юм уу? Хоёрдугаарт энэ өвөрмөц конвенц байна л да. Энэ конвенцийн зүйл заалтыг үндэснийхээ хууль тогтоомжид тухайлбал аюулгүй ажиллагааны заавар, стандарт, техникийн зохицуулалтад нэг бүрчилэн тусгаж өгнө гэж бид нар үүрэг хүлээж байгаа юм биш үү? Тэгэхээр нэгэн тийм үүрэг хүлээж байгаа бол уг нь энэ конвенцэд нэгдэж орох хуулийн төсөлтөөгөө хамт үндэсний хууль тогтоомжид оруулах гэж байгаа өөрчлөлт, стандарт, техникийн зохицуулалтад оруулах гэж байгаа өөрчлөлтүүд хамт орж ирэх хэрэгтэй байгаа юм л да. Тэр чи харагдахгүй. Тэрийг хэзээ хийх юм? Конвенцтэй нэгдэж орчоод хэдэн жилийн дотор та хэд одоо энийг засаж янзлна гэж бодож байгаа юм бэ? Нэгдэж орох бол амархан, тэрийг хэрэгжүүлнэ гэдэг чинь өөрөө маш их техник, бичиг сачиг, сургалт шаардсан ажил болох юм ба шүү дээ. За, гуравдугаарт энэ конвенц чинь өөрөө маш нарийн нарийн заалтуудтай юм ба шүү дээ. Дээврийн ажил хийвэл ингэн, одоо газар доор ажил хийвэл ингэн, лифтний ажил хийвэл ингэн, гадаа одоо заслын ажил хийвэл ингэн гэдэргээд ерөөсөө бүр наривчлсан заалтуудтай юм ба шүү дээ. Энэ бүгдийг та нар маань одоо энэ конвенцэд нэгдээд орчлоо гэхэд хэрэгжүүлж чадчих юм уу? Тэр тусмаа энэ конвенц чинь зөвхөн одоо албан секторт биш, албан бус секторт үйл ажиллагаа явуулж байгаа бүх аж ахуй нэгж иргэдэд үйлчлэх юм ба шүү дээ. Энэ ягаад асуугаад байгаа гэхэлээ конвенцэд нэгдэж орох бол амархаа. Их хурл дээр бид нар ингэ сууж байгаа л одоо кноп дараал нэгдэчихнэ. Хэрэгжүүлнэ гэдэг чинь өөрөө маш зовлонтой хэцүү ажил шүү дээ. Тэрийг та нар маань бодод тооцож судалгаа тооцоо хийсэн юм байгаа юм уу? Тэр хууль тогтоомжид оруулж байгаа өөрчлөлтүүд чи хаана байна? Энэ ягаад ийм ач холбогдолтой асуудал юм бэ гэхлээр биш үү? Нэг талаас одоо мэдээж аюулгүй ажиллагаа хангах амархан л да. Амархан чухал л да. Гэхдээ конвенцэд нэгдэж орчоод аюулгүй ажиллагаа хангах гэж үзвэл бас бодлоо болно шүү дээ, тийм ээ. Тэр тусмаа энэ олон улсын хөдөлмөрийн байгууллага чинь конвенцуудад нэгдэж орсон улс орнуудын конвенцийн хэрэгжилтийг хяндаг маш нарийн механизмтай шүү дээ. Олон улсын хөдөлмөрийн байгууллагын нэр бүхий шинжээчдийн ажлын хэсэг, том ажлын хэсэг байгаа. Дэлхийн одоо 140-50 орны хамгийн шилдэг салбар салбарын мэрэгжлтнүүд нь суучаад та нар бид нар одоо нэгдэл орлоо. Дараа жилээс манахаас нэгт нэгэнгүй шаардлагууд ихнэ. Стандартууд чинь бүгдийг нь үзэн, техникийн зохицуулалтууд чинь үзэн, үйлдвэрчний эвлэн байгууллагуудаас санал зөвлөмж авна. Ингээд маш их нарийн ажил болно шүү дээ. Энэ бүх бэлтгэл ажлаа та нар маань хийж базаач чадсан уу? За, одоо энэ мөнгө хөрөнгө гишүүний асуултанд хариулсны дараа санал хураалтын өгдөн. Номтой хоёр гишүүн өргөдлөө гэсэнтэй холбоотуулаад төрийн байгуултын байнгаараа оролдож байгаа учраас эрс муухан байгаа шүү. Тийм учраас энэ уулзалтаа байгаа, үүдэнд байгаа, өрөөгөр байгаа гишүүд яаралтай хавж ирэхийг би мэдэгдэж байна шүү. За, мөнгө хөрөнгө гишүүний асуултанд ажлын хэсгийн 83 дугаар микрофоныг нээж өгөөрэй. 83 дугаар микрофоноос ажлын хэсэг хариулна. За, мөнгө хөрөнгө гишүүний асуултанд хариулъя. Гишүүний хэлж байгаа зүйл бол маш сүйтэй санал байна л да. Бид нар тэрийг бол 100% дэмжиж ажиллаж байгаа. Тэгэхээр конвенцэд нэгдэж орохын тулд бол бид нар сүүлийн 5 жил бэлтгэл ажил хангаж ажилласан. 2015 онд анх цогтодор сайдыг барилгатай голтын сайд байх үеэс эхлээд энэ асуудлыг нэлээд эрчимтэйгээр харж бэлтгэл ажлаа хангаж ажилласан. За, конвенцийн зөвлөлт заалтууд бол гарцсангүй манай барилгын салбарт хэрэглэгдэж байгаа. Салбарын аюулгүй байдал хөлмөр хамгааллын чиглэлийн заалтууд байгаа. Тийм учраас ер нь конвенцэд яг энэ заалтыг тухайн хэрэгжүүлэхгүй гэсэн байдлаар нэгдэхгүй бүхэлд нь хэрэгжүүлэх гэсэн байдлаар нэгжээ гэсэн асуудлыг бол сайдын зөвлөлтөөр ярилцаж шийдвэрлсэн байгаа. За, ер нь энэ хөлмөр хамгаалал аюулгүй ажиллагааны чиглэлээр бол яг одоогор нэг 3 хууль, 5 журам, 14 ном дурам хэрэгжиж байгаа барилгын салбарт. Тэгэхээр 2020 оны барилга тоглолтын яамнаас аталдаг нормчлалын сангийн төлөвлөгөөнд бол
яг одоо энэ коннотац нэгдсэний дараагаар 2 норм дүрмд нэмэлт өөрчлөлт оруулахаар төлөвлөгөөнд тусгацсан хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр манай салбарын онцлог нь нөгөө техникийн зохицуулттай. Харцангуй хууль дүрмд бол ерөнхий заалт ороод барилгын норм дүрмээр наривчлсан заалтуудыг хэрэгжүүлж, наривчлж хэрэгжүүлэх дүрм журмаа гаргадаг. Тэгэхээр эрхэм гүшүүний төрөөний хэлсэн одоо буулгалтын ажил, дээврийн ажил гэх мэт ажлууд дээр бол хөдөлмөр хамгааллын аюулгүй ажиллагааны зааварчилгаанууд гардаг. Тэгэхээр тэр зааварчилгаануудыг конвенцэд нэгдэж орсны үр дүнгээр шинжилж батлах ийм судалгаа бол хийгдээд эхний ажлууд бол хийгдээд эхэлсэн байгаа. За энэ талаар манай 85 дугаар микрофон дээр үйлдвэршний эвлэлийн дарга наривчилж хариулнаа. За өдрийн мэнд хүргэе. За мөхөрөл гишүүний асуултанд хариулъя. За үйлдвэршний эвлэлийн байгууллага олон улсын байгууллага руугаа энэ асуултыг 2010 онд тавьсан. Биднэрт олон улсын байгууллагын хурал дээр очиод Монгол улс 2008 онд үйлдвэрлэлээрээ барилгын салбар нэлээд өндөр коэффициенттэй явж байгаа учраас бид нар бас олон улсын байгууллагын зүгээс авж байгаа норм, дүрм, стандарт үүний стандартуудыг оруулж ингэж оруулж ирэхгүй болохгүй нэ гэсэн шаардлагыг биднэрт бас тавьсан учраас бид бас энэ ажлыг нийгэм зөвшөөрлийн 3 талт хилцээр дээр ярилцаж 10 оноос хойш энэ асуудлыг судалж үргэлжлэж ингэж явжээж сая 13-4 оноос энэ ажлыг барилга тоглолтын яам дээр судалгаа шинжилгээ хийж хөдөлмөрийн тухай хууль, хөдөлмөрийн аюулгүйд эрүүл ухааны тухай хууль, барилгын тухай хууль норм стандартууд дээр судалж үзчихэж Монгол улс нэгтгэд нэгдэж орох хангалттай маяг гэдэг ийм дүгнэлт гарсан. За энэ дээр бас үйлдвэрчний эвлэлийн талаас олон улсын Хятад Монголыг хариуцсан төлөөлөгч маань ирж зөвлөгөө сургалт хийсэн. Бид нар бас заавар зөвлөгөө өгсөн Монгол улсын хөдөлмөр аюулгүй болон эрүүл ухааны тухай хууль норм стандартууд дээр хангаж ажиллах шаардлагатай байна гэж ийм судалгаа гаргаад өнөөдөр миний судалгаан дээр 2006 оноос 2019 оны хоорондох 14 жилийн судалгааны дүн гарч ирж байгаа. Энэ судалгаан дээр тулгуурж бид нар бас олон улсын байгууллагад тайлан тооцоогоо явуулж нэгд хоёрт Монгол улс энд нэгдснээрээ бас олон улсын төрийн амар төвшин шинжээчийн хэлдгээр олон улсын төвшөнд бол биднэрт өдрийн аюулгүй байдлын талаас нь зөвлөмж дүнэлт ирнэ. Хөдөө орон нутгад ажиллаж байгаа ажилчдын нийгмийн асуудал, барилгын хөдөлмөр аюулгүй байдлын зааварчилгаан дээр суур норм бол нэлээ өндөр шаардлага тавигдсан таны хэлснээр шаардлага өндөр тавигдсан. Тийм учраас шаардлагыг бас хууль биелүүлэх үүднээс барилгын хөдөө орон нутгад барилгын ажлын талбай дээр ажиллаж байгаа энэ нөхцөл байдлыг бол сайн хангаж ажиллана гэж ингэж бодож байгаа. За баярлалаа. За мөн хэрэглэв шүү. Тодруулга 1 минут. Тодруулж асуу. За ойлголоо. Стандарт техникийн зохицуулалт аюулгүй ажиллагааны дүрм журмаа бол та нар энэ конвенцэд нэгдэж оронгуудаа засгаад бэлдсэн байх шүү дээ, тийм үү? За тэрийг бэлдэд дуусаад батлагдмагц улсын их хурал, эдийн засгийн байнгын хороо, хууль зүйн байнгын хороонд мэдээлэл явуулах хэрэгтэй. Бид энэ конвенцийн заалтыг ингээд бүрэн биелүүлчихлээ гэдэг. Нэг юм тодруулах гэсэн энэ конвенцийг уншаад ахлаар шүү дээ. Бусад конвенцудаас нэг сонин ялгаатай заалтын дотор бүр ихний өгүүлбэрээс нэхэл яваад байгаа байхгүй. Ажил олгогч, ажилчдын төлөөлөл, ажил олгогчдын төлөөллийн байгууллага, ажилчдын төлөөллийн байгууллага, төр засгийн байгууллага энэ гурван талын хамтарсан үйл ажиллагааны хүрээнд энэ конвенцэд нэгдэж орох асуудал, энэ конвенцийг хэрэгжүүлэх асуудал эрэгдэх ёстой шүү гэдэг одоо энэ конвенцийн заалт яваад байна. Тэгэхээр үйлдвэрчний эвлэл байна, засгийн газрын төлөөлөл байна, ажил олгогчдын төлөөллийн байгууллагатай энэ За 85 дугаар микрофоныг нэгээрээ 85 ажлын хэсэг хариулт. Ажил олгох шилдэг холбоотой гурван талт нийгмийн зөвшлийн хүрээнд барилгын салбар дээр хамтын хилцэр хийдэг. Барилгын сүүлийн 3 жил. Тэгээд тусгас 2015-16 оны хамтын хилцээр судалж үртгэнэ гэдэг. За 2017-18 болохоор нэгдэж орно. Сая өнгөрсөн жилийн 19-20 оны хамтын хилцээр бас нэгдэж орно гэж заалт тавьж байгаа. Энэ дээр ажил олгох шилдэг холбооноос бас энэ хуулийг дэмжиж байгаа ийм заалт ирсэн. Энийг нэгдэж орохт бол ажиллах шийдтэй болох талхал зүйлгүй гэдэг.
За хоёрдугаар барилгын нэгдсэн холбоо энэ дээр бас хамтарч ажилласан бид нар. Орчуулгын дэс тэр ажлын хэсэг дэс тэр бүх юм дээр хамтарч ажилласан учраас өнөөдөр би төлөөлж орчирч байна. Хамтын хилцээр сүүлийн 3 жил 2015-16 85 дугаар микрофоныг дахиад цаг нэмээд нэгэтгэ 85. Дараа нь бадлаан сайд бас энэний талаар нэлээд мэдээлэл бас хийж өгөх. Жил болгоны хамтын хилцээр оруулж саналаа тусгуулдаг. Тэгээд тэр тусгуулсны хүрээнд судалгаа шинжилгээ явагдсан. Барилгын 3 талт хилцээр дээр бас 4-5 жил ингэж явж байгаа. Тэгээд өнөөдөр энэ хурал орчихсон. За баярлалаа. Бадлаан сад нэмж үг хэлье гэсэн үг юу? За. Гишүүд бүгдэлж асуулт асууж хариултаа дууслаа. За гишүүд санал хураалтанд орж ирээрэй. Энэ давхар ажлууд их байгаа даа өнөөдөр. Төрийн байгуулалтын байнгаараа оролдож байна. Тэгм учраас бусад хурлгүй байгаа уулзалтаа байгаа гадаа гишүүдээ оруулаарай. Манай ажлын хэсгийн зарлаа дуудаарай.